сайн байцгаана уу? Сайн байна уу? 안녕하세요. 제가 오늘은 칠리프팅 받으러 왔어요. 저희 어머님은 저 젊어지고 싶어서 여기 왔습니다. за би ээжтэйгээ хамтдаа нанаа эмнэлэгт яг эмчилгээгээд одоо 10 сар болж байна. За манай ээж болохоор ямар мэдсэлд орсон бэ гэхлээр үндсэн арьсыг өргөж татах тийм мэдсэлд орсон байгаа. За тэгээд мөн манай ээж давхраа нэлийн унжилттай байсан. Тэгээд мөн давхрааг нь өргөж өгдөг тийм эмчилгээнд орсон. За би болохоор арьсандаа 4D утас утсан байгаа. За энэ 4D утас нь яадаг вэ гэхлээр үндсэн арьсыг мөн татаж өгдөг тийм үйлчилгээтэй. Миний өмнөх байсан нүүр маань болохоор ингээд нүүрний арьс нэлээдүүдээ ингээд доошоо унжиж өгсөн. Давхар ирүү маш их юм том давхар ирүүтэй өөхөн давхартай. Нүдний зүх маань ингээд арьс доошоо унтснийхаа хэрээр нүд маань ингээд гурвалжин болоод давхраа маань алга болсон ийм нөхцөл байдалтай байсан. Эсвэл дэлгэцний дараагаар яаж өөрчлөгдсөн бэ гэхээр нүдний давхраа маань нүд маань том болж үйлчлэгийн энэ унтсан бүх зүйлүүд өшөө өргөж татдаг гэж үйлчлэгийн алга болсноор үнэхээр хэдэн насаар залуужиж өчнөө гоё болсон байгаа. Тэгээд би өөрөө ч гэсэн сэтгэл өндөр үнэхээр бас өөртөө итгэлтэй их гоё болсондоо одоо ч гэсэн би сэтгэл хангалуун байгаа. Би одоо ингээд миний нүрийг ингээд камер ингээд хараад үзэх юм байна. Харагдаж байгаа байгаа. Энэ давхар ирүү ингээд сууж байхад миний энэ давхар ирүү 42 бараг нийлцэн шиг юм давхар ирүүтэй байсан байгаа. Тэгээд одоо ингээд харах юм бол нүур маань маш жижигхэн болсон. Тэгээд би ч гэсэн охиных нь үед ээжигээ харахад манай ээж бүр ингээд амар залуу байж байгаа байхгүй юу? Бүр ингээд өөрөө хүртэл дотроосоо ингээд залуужсан. Хүн чинь ингээд сэтгэл санаагаараа ч гэсэн их гоё болоод ингээд дотроосоо ч гэсэн гэрэлтэй амар цогцлог ээж. Амар цогцлог тэгээд мөн өөртөө амар ихтэй. Тэгээд эгэн тойрны хүмүүс ч гэсэн ээжийг их залуужсан байна, нүүрний жижигхэн болсон байна, өвчтэй багассан байна гэж маш их хэлж байгаа. Тэгээд би ч гэсэн харахад бол тийм өөрчлөлт бол их харагдсан. За миний хувьд болохоор би яг энэ хэсгээр нэлээд юм унжилттай байсан. Тэгээд одоо эмчилгээгээд 10 сар болсны дараа бол надад нэлээд өөрчлөлт гарсан. Миний нүүр жоохон жижигхэн болсон. Одоо болохоор би энэ эмчилгээ хийснээс хойш ямар ч эмчилгээ хийгээгүй. Тэгээд дараа нэг цаг завтай бас үедээ бас нэг өөр эмчилгээ хийх гэж бодож байгаа. Ер нь бол яг 6 сарын дараа ямар нэгэн хавдрын инфекшн ерөөсөй байхгүйгээр одоос ер нь хавдар байхгүй болсон. Одоо бол миний энэ одоо мистасэл хийсэн тэр төсөлт хийсэн газар энэ тэр ямар нэгэн хавдрын юм уу нэг юм оёо сорвны тийм мэдрэмж ерөөсөй байхгүй. Зүгээр юм нарийнхан юм зүгээр юм цагаан юм зураас шиг юм бол байгаа. Тэрийг бол хин нэг юм ингээд хийсэн хөөх юу болсон гэж харахааргүй тийм хинч мэддэгтэйгүүд маш гоё зэрэг. Би болохоор би ч яг нэг 2-7 хоног л нэлийн хавдартай байсан. Нэлийн нэг тийм хүмүүс намайг туулаач гэсэн хэрэмшиг ч юм уу нэг тийм амар нэг том ацартай хавдар нь нэлийн их байсан. Тэгээд хавдар нь буух явцдаа ингээд үр дүн нь харагдсан билээ. Тэгээд яг 2-7 хоног л хавдартай байсан. Тэгээд манай эцэд бол ямар нэгэн өвдөлт бол байгаагүй мэдслийн дараа. Арьс татах мэдсэлийг сонирхож байгаа. Тэчээс ээж насны эмэгтэй хүмүүс ер нь энэ мэдсэлийг хийхэд бол харамсахгүй байхаа гэж бодож байна. Үнэхээр би ч гэсэн хийчихсэндээ үнэхээр харамсахгүй байна. Үнэхээр сэтгэл ханамжийн баталгаа бол өндөр байгаа. Бид шиг залуу хүмүүс бол энэ мэдсэл бол хийх шаардлагагүй. Бид нэр шиг хүмүүс болохоор мэдээж жоохон арьсны унжилттай ч юм уу. Яг одоо ингээ өвчтэй сууж хийж байгаа. Начиг миний настай ойролцоо хүмүүс байх юм бол энэ 4D утас суулгахад бас харамсах зүйлгүй юм санагдлаа. Миний YouTube channel руу орох юм бол бас хоёрын мэдслийн дараах үр дүнгийн бичлэгүүд гэсэн байгаа. Тэрийг бас ороод сонирхоод үзээрэй. Тэгээд Нана эмнэлэгт баярлалаа. Нана эмнэлэгт баярлалаа.